Сайн манайхаа, өнөөдөр бичлэгээр би манай зүйлийнхээ хамгийн хямдхан зарим юмнуудыг авч үзсээр байгаа. Тэгээд одоо эхэлсэн. За, тэгээд хамгийн эхлээд гарч ирж байгаа юм бол бидний хамгийн сайн мэддэг Моцко заримтай. За. Дараа ингэж долоо за. Хажууд хүн байгаа шүү. За, энэ зарим нь би 10 сар өнөө уусаа гоё. За, дараагийн зарим нь энэ зарим байна. Fruit. Ганц ганцаараа биш. Ядаж хоёр хоёр. Сая гэхдээ би миний эцэг бол маш гоё байх. Зарим зам дээр байсан манай уусгын алдаа бараг ганц шах ганц Амсыг гэж бодлоо. Тэгээ 100 100 хоёр орж ирсэн үү? Тэр манайх орч. Чи тэ тэгээд тэгээд сая яг миний ингээд устгасан. Араас нь холдод орох боломжтой юм чи буцаад миний Ямар зэрэг гардаг юм. Усан зарим шүү. Тэр тэгээд. Амста ногоон. За, би саяны зариманд бол 10-аас 8 өгнө. Энэ заримд. За, дараагийн заримг бол Бада. Ла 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 ла. ла ла гэх. Нөгөө бүхний амт. Гүзээлзгэнэ бүхний амтай. Амт зөөлхөн. Ингээд дуудаж. Би тэдээ юу орж ирж байгаа. Гоё. Анда. Гоё. Арус. Дараагийн зарим бол бам бам. Энэ та бидний илүү гоё юм. Тийм. Надад лал илүү таалагдсан. Би бам болтой. Наагас юу? Өнөөдөр манго. Манго дээр мега. Би өнөө зарим зэрэг 1000-аас доош зарим тавьсан. 700 800 900 square 1000. Амжилттай exploit-ыг оруулснаар 2-9-1 болоод тавьсан байгаа даа. Хог юу за молли за моллигоо темп рүү салгаа суусан за шгүй хэрэгтэй. Нэг зарим дурд байна. Оо, нэг нэг. Нэг зарим нэг нэг. Дараагийн зарим бол би дуртай. А, энд 10-аас 10 шүү баг. Энэ дөрвөн. Энэ нь черри төрөл. За 12-7 тоглолтын хоёр дахь раунд. Тийм, черри төрөл. Хамгийн энэ наас энэ дараа энийг идэх үү? Байж би. Тэгээд энийг идэ. Тэгээ энийг идэ, энийг идэ, хамгийн сүүлд энийг идэ. Контрол зэг унаагаад ай яа яа ямар За үцээ ойлоо гэж би мэн дээрээс За, энийг идсэн чинь нөгөө хөдөө идэг. Ингээ. Юуны баасны үнээр үнэ. Яг ингээ амссан чинь. Би нөгөө дийдтэй усгана. Та. Энд нэг олон гарсан шоколад эндээс нь. Тавьсан мэт дээ. Та пам та пам. Айва саа. Нэм хажуу нь шинийг эзлээд хаяа. Маш сайн мэдэх үнэтэй юм байна. Би надад чинь голд шилжихдээ идчихсэн. Голд ингээл баахан эрчүүдтэй. Нөгөө нэг валзыг валзыг гэж бүслэн бүслэн гэж эрчүүдтэй ингээл сэлж байгаа. Энэ чи ийм хөлтэй байлаа. Би ийм хөлтэй лүү. Энэ чинь тийм аймар шаруулсан. Ийм камертай тийм юм. Энэ бүр аймар бүр улбар шар юм. Энэ банантай үстэй. Тэ. Банантай. Би яг бүжин дуртай. Би бүжин идэж байгаа биш. Аа? Би усан шилж байхдаа л ганц идэж үзсэн. Тэгээ одоо тэр үеийн бодол мартагдсан. Нэр нь яа? За одоо Хой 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 хой. Бүжин гоё. Би бүжин 5. Дараагийн зураг бол энэ албан юм. Миний манай би энийг ерөөсөө юм алдартай гэж бодож байгаа байхгүй. Тэгсэн чинь алдартай гэсэн юм л дээ. Миний нэг ногоон цай бичсэн. Манкот. Гоё мэй. Нэг заалт нь байж байгаа юм. Одоо ч гайгүй л дээ. Одоо цал байхгүй шүү дээ. Болж юм чи. Салгарсан л дээ. Хаана бичиж байна? Дээр дээр. Манай За чи наад яаж хаана өгөх юм за? Сандрал шүү. Яаж байгаа бас бан би бас идэж байгаа манго дуртай байхгүй юу? Мм. За би энэ зоримогтойгоо замд 9.8. Сүүлийн зоримог маань энэ зоримог байна. Цонгодог гэдэг. За. Тэндээс цуглаж Эм та. Энэ юм яагаад ногоонтой? Ийм санагдав. Үнэндээ ногоонтой, үнэндээ яагаад. Тэр тэсвэрдэг юм байна. Тэсвэрдэг. Байж би нэг За. Энэ дээр дарвас би 8.5. За, тэгэхээр бичлэгийн маань энэ хүртэл та бүхэндээ баярлалаа. Тэр төрсөн миний дугаар. Зөндөө зам. Маргааш хоолой өвчтөх дээ. Тэгээд энэ авирхаа цэвэрлжээд тэгээд би унтлаа. Дараагийн бичлэг хүртэл баяртай.